Хосвигаас дэжтэн мөргсөн хосвиг тунамал ухааны цацлууд дэлхийн мандал дэвэлэр босыг дэжтэн дүгэхээр битэгдүү. Сайн байцгаана уу? За, Сэрэн гэрэн гэж нэрлсэн нэгэн шинэ подкаст та бүхэндээ хүрч байна. Хамгийн анхны дугаар буюу анхныхаа зочин үгүй дугаарыг бэлтгэхээр хөтлөгчөөр сонгогдсон Нарманбаатар миний бие та бүхэндээ мэдчилж байна. За, манай подкастын үндсэн санаа агуулга нь хүн буюу бид хэмээн нэрлсэн энэ номын дотоод агуулгыг та бүхэндээ танилцуулж явах болно. Ерөнхийдөө сүнсний сэрэлт буюу ухамсарын өөрчлөлт, ухамсарын шинжилэл сэрэлт, за шинэ оюун санааны эрен үе, хүн төрөлхтний оюун ухамсарын өөрчлөлт гихчлэн сэтгхийн өөрчлөлтийн тухай буюу дэлхийн нийтээр spiritual awakening гэж нэрлэж байгаа, awakening гэж нэрлэж байгаа сүнсний сэрэлт буюу ухамсарын сэрэлтийн тухай үндсэн мэдлэгийг олгох энэ төрлийг сонирхдаг үзэгч сонсогч та бүхэнд ийм төрлийн мэдээллүүд хүргэхээр ажиллаж байна. За, өнөөдөр анхны дугаар гэдэг утгаараа подкаст зочингүйгээр явуулж байгаа. Манай зочин хоомрын сандалд өнөөдөртөө хоосон байгааг та бүхэн анзаарч байгаа. Мэдээж цаашдаа дугаар бүрт нэг зочин оролцуулж явна. Ийм системтэй ойлголт өгөхийн тулд нэг зочинтой яг тухайлсан нэг сэдвээр ярилцж явна. За, миний зүгээр төлөвлөж байгаагаар 33 орчим дугаар бэлтгэх болов уу гэж бодож байна. Анхныхаа дугаарыг зочингүй явуулж байгаа нь бас учиртай. Подкастын маань ерөнхий хандлага, нэр, за лого энэ бүхнийг эхлээд танилцуулах нь зөв байх. За, манай подкастын нэр нь болохоор Сэрэн гэрэн подкаст, Сэрэнг эра буюу Сэрэн гэрэн подкаст гэдэг нэрээр цаашд явна. За, Сэрэнг гэдэг үгийн утга учирыг монгол хүмүүс бол энгийн утгаар нь шууд ойлгож болох байх. Сэрэнг буюу унтаа биш төлөв гэсэн санаа. За, энэ үгийн утгыг монгол хэлний их тайлбар төлөвчгээс харах юм бол олж харахгүй байж магадгүй. Гэхдээ энэ үгийг сонгож авсан шалтгаан хийгээд бус одоо үгийн утгатай холбоотой агуулгыг подкастын явц дондоо тайлбарлана гэж ойлгоорой. За, ерөнхийдөө Сэрэнг хүмүүн тэр монгол бичгээр ихэд бичсэн бичгийг та бүхэн харж байгаа. Сэрэнг хүмүүн буюу сэрсэн хүн гэдэг утгаар логогоо байршуулсан байгаа. За, манай монголчууд ч бай дэлхийн нийтэрч бай ер нь сүүлийн үед сэрэх буюу сүнсний сэрэлт, оюун ухамсарын сэрэлтийн тухай маш их сонирхдаг болсон. Сэрэх гэж ер нь юу гэсэн үг юм бэ гэдэг эхний ээлжинд хэдүүлээд нэг утга авалцаагаа ойлгох хэрэгтэй, зорилгоо тодорхойлох хэрэгтэй. За, энэ ямар утгыг ардаад хийж байдаг юм бэ? Үнэхээр сэрж болдог бол яаж, ямар аргаар сэрэх ёстой юм. За, түүнчлэн энэ хүмүүний амьдралын цаад утга учирыг ойлгохын тулд түүнтэй маш их толботой байдаг далд ертөнцийн тухай заавал мэддэг болж иж энэ сэрэх тухай, сүнсний сэрэлтийн тухай ойлгох болно. Ер нь бол далдын дэмжлэг авахын тулд бид заавал сэрэх ёстой гэдэг нэг тийм ухамсарын үзүүрт нэг тийм бодол явна гэсэн үг. Хамгийн гол нь хүмүүс бид оюун санаагаа дотоод ухамсараа өөрчлөхийн тулд одоо хаанаас юу хийх вэ, яаж эхлэх вэ гэдгээ ойлгож авна гэсэн үг. Манай подкастын үндсэн зорилго яг энэ чиглэл рүү та бүхнийг хөтлөнө. Манай подкастын урья өгөөд логог та бүхэнд одоо танилцуулъя. Сэрэн гэрэн подкаст шинэ ухамсарыг түүчээлнэ. Хуучин ухамсар гэхүү одоо байгаа энэ
тарих уяндаа хэрэглэгдэж байгаа ухамсар гэх үү? Энэ ухамсар маань ирээдүйд өөрчлөгдөх ёстой. За хуучин ухамсар гэж юу юм бэ? Шинэ ухамсар гэхээр юу болоо явчихваа гэж та бүхэн ойлгож иж магадгүй. За орчин үеийн хүмүүс бидний тарих уянд баг хяналтгүй шахам үйлчилж байдаг гэх үү? Бараг автоматар тарих уянд нөлөөлж яадаг нэгэн ухамсарын хэлбэр байдаг. Энийг хүмүүс ер нь анзаардаггүй. За нэг хэлэхэд тэр хүч одоо хүмүүс биднийг далдуур бараг л удирдах байдаг гэж ойлгож болно. За ийм нэг нууцлаг хүч байна. Хүмүүс бидний оюун ухамсарт байнга бөгөөд маш эрчимтэй нөлөөлж байдаг ийм далд хүч байдаг гэд яривал ихэнх хүмүүс ойлгохгүй бас итгэхгүй байх талтай. За энийг тайлбарлахын тулд бяцхан жишээнээс эхэлж болно. За бэр гарч иржээ. Нэгэн бэрд гарч ирээд дэлхийн хүн төрөлхтний энэ хаана амьдарч байгаагаас үл шалтгаалan Америкаас, Европоос, Монголоос, Африкаас нэг хүн дээр очиод таны нэг хүслийг биелүүлж өгье гэдэг хэлж л дээ. Эхний ээлжинд хүмүүс юу хүсэх вэ? Ганцхан хүслийг биелүүлдэг бэрдэд та юу хүсэх вэ гэж та одоо подкастыг үзэж байгаа та өөрөөсөө асуугаад үзтээ. Мэдээж 199 юм уу, 1999 ч юм уу, 10,999 ч юм уу мөнгө баян болох. За нэг иймэрхүү байдлаар ахуйн талын юм л хүснэ. Мэдээж мөнгөтэй болохыг буруутгахгүй байгаа. Гэхдээ яагаад дэлхийн хүн төрөлхтний хаана амьдарч байгаа хинээс үл шалтгаалan бүх хүний тархинд ийм бодол, энэ хүсэл нийтлэгээрээ буюу бараг 100,000 хүнд 9,999-ээр байж идэх юм болоо. За энэ бол ердөөсөө бид нарыг одоо өдөрдөж байгаа хуучин ухамсарын хамгийн гол хэлбэр гэж ойлгож болно. Та хинээс ч үл шалтгаалan аль ч улсын ямар ч үндэстний хэдэн настай хэн гэдэг иргэн байх нь хамаагүй таны хүсэл доторх хамгийн түрүүлээд бэрдээс гой хүсэл чинь их мөнгө юм уу, баян болох юм уу, ямар ч л байсан та гигантэн болно гэж юусоо хүсэхгүй ганц боломжоо мөнгөтэй болох, ахиухан баян болох, за ямар нэгэн байдлаар эдийн засгийн хараат бус болох ч гэдэг юм уу, одоо санхүүгийн эрхчлөөнд хүрэх ч гэдэг юм уу, тиймэрхүү утгаар хүснэ гэж ойлгож болно. Хүн болгон хичээгээд бүгдээрээ мөнгөтэй болж чадахгүй. Баян болно гэж бодол нь баян горж ирээд байгаа мөртөнгөө ихэнх хүн 90-с дээш нь баг мөнгөгөөр л өхөн штэ. Ерөнхийдөө буцацгаана гэсэн үг. Залуудаа бүгд мөнгөтэй болно гэж бодоод 10% нэг мөнгөтэй болдго юм уу, 90% мөнгөгөөр амьдраад дуусна. Амьдрал ерөнхийдөө энэ жишээгээр юу хэлж байна вэ гэхээр яагаад таныг залуу байхад та хөгжсөн байна уу? Эзэн нэгэн цагт мөнгөтэй болно гэдэг бодол байнга даруулдаг мөртөнгөө хүн төрөлхтний 90% нь яагаад тэгээд хоосноороо мөнгөгөөрөө үхцгээд юм бэ, буцацгаад юм бэ гэдгийг ойлгуулахыг хүсэж байна. За энэ нь бол нөгөө арьсны үндэстэй угсаатай хаана ашиг байгаас үл хамааран дэлхийн бүх хүмүүст адилхан үйлчлдэг хүч. Тэгээд ирээдүйд би баян болно, их мөнгөтэй болно гэдэг одоо тэр далдын удирдлаганда захирагддаг гэсэн ойлголт. Хинч хөгжсөн байна би ядуугаараа өхнө гэж бодохгүй гэдэг нь тэр далдын хүч чамайг хар залуугаас чинь хүүхд наснаас ч удирдаад явчихжээ гэж ойлгож болно. За ер нь бол бас нөгөө талаар хүмүүс хангалттай хэмжээний мөнгөтэй болсон ч улам мөнгөтэй бол мөнгө харивжуулъя гэж цаашаа шунна гэхээс за одоо би болчлоо өөр юм хий одоо би мөнгө олохоо зогсооно гэж боддог хүн ер нь маш ховор тохиолдох байх. Энэ далдын хүч яагаад хүмүүст ингэтлээ нөлөөлт юм бэ? Мөнгөгүй байсан ч мөнгөтэй болно гэж боддог, мөнгөтэй байсан ч мөнгөтэй болно л гэж боддог бодол. Энэ хүч яагаад ийм хүчтэй байдаг юм бэ? Энэ хүчийг бид юу гэж нэрлэж болох вэ гэхээр өрдөөсөө орчин үеийн хэлээр бол шунал гэж нэрлэж болно. Тэгсэн мөртөнгөө хинч өөрийгөө би шуналтай хүн гэж боддоггүй. Ямар ч баян хүн би шуналтай гэдгийг хүлээн зөвшөөрдөггүй. Шуналтай байсан ч шуналтай хүн гэдгийг хүлээн зөвшөөрдөггүй шалтгаан нь таны тарих уянд би шуналтай хүн би чинь их шуналтай болчихжээ гэдэг бодол хэзээ ч орж ирдэггүй гинэ. Хүн өөрөө өөрийгөө эсрэг өнцгөөс харах бодол таны тархинд ордоггүй гэсэн үг. Энэ бол нөгөө саяны ярьсан далд нөлөөллийн хүч. Та эзэж би шуналтай хүн байсан ч би шуналтай хүн биш ээ. Би бол зүгээр л энгийн бизнесмен. Би бол юм хийж бүтээж байгаа хүн. Ямар ч гоёгоор тайлбарлаж болно. Ардаа бол тэр хүн шуналгийн чихэнд бүрэн даруулсан
танд хангалттай хэмжээний мөнгө бүрдсэн бий болцсон байсан ч тэр мөнгийг улам өсгөх, улам марвжуулах ямар нэгэн байдлаар шунал давтсан сэтгэх үедээ нөгөө түрүүний ярьсан далд ухамсартай захирагдчих явдаг гэж байгаа. За тэгээд хүн өөрийгөө эсрэг өнцгөөс харах, өөрийгөө ийм өнцгөөс бодож үзэх сэтэл хүмүүс бидний тарих оюунд үүсдэггүй гэсэн үг. Тиймээс л хүмүүс бид өөрсдөө дүгнж чаддгүй. Би хийн, би яагаад ингэж явж байгаа билээ гэдгээ гаднаасаа харж чаддгүй, дүгнж чаддаггүй. За энэ тухай мэдээж ном дээр байгаа. Ирээдүйд подкастаараа дамжуулан та бүхэнд хүргэх гол сэдвүүдийн нэг нь энэ өөрийгөө удирдах, хянах, буруу муу бодолд автахгүй байх гихчлэн сэдвүүдийг хальт дурдаад өнгөрлөө. Энэ бол бидний хуучин ухамсар буюу одоо хүндрэлтний бүх нийт хүндрэлтний тарих оюунд үйлчилж байгаа ухамсарын хэлбэр юмаа гэдгийг одоо манай ном дээр сайхан тайлбарлаад бичсэн байгаа. Тэгээ ер нь бол хүмүүс ингэж ойлгодог. Миний тарих оюунд орж ирж байгаа бүх өгөгдөл мэдээллүүд, бодлууд минийх л гэж ойлгодог. Би бодож байна. Миний бодлоор би тэгсэн. Яагаад бодол гэдэг юм таних биш байж болох тухай бодол таны тарих оюунд ордоггүй юм бэ гэж бас бодож үзэх хэрэгтэй. Бодол гэдэг юм танаас үл шалтгаална, танд үл захирагдана, таны далдуураа хөтөлж байдаг гэд ярих юм бол ихэнх хүмүүс гайхна. Намайг яахлаар миний бодол хөтөлдөг юм бэ? Би ер нь өөрөө боддог болохоос хэн нэгэн надаар бодуулдаггүй ч юм уу. Ягаад шууд ийм эсрэг бодол таны тарих оюунд үүсэж байна гэхээр таны тарих оюунд угаасаа таны эсрэг бодол орох тийм боломж нь далд ертөнц талаас хаалттай байдаг учраас хүн би бодож байна, би л гэж ойлгодог. Өмнө хэрэгтэй бодол таныг та биднийг ерөнхийд нь удирдах явна, ерөнхийд нь залж чиглүүлдэг. Хамгийн түрүүнд хүний тарих оюунд бодлоор дамжсан мэдээллүүд орж байна. Өглөө босоод за би өнөөдөр юу ихлээ? За өнөөдөр чинь би Баттаа уулзсан, банк бус явна, хүүхдээ сургууль төрүүлж өгнө. Тэр бодлоо таны тарих оюунд орж ирж байвал та тэрийг үг үйлдэл болгоод гүйцэтгнэ л гэсэн үг. Өөрөөр хэлбэл тэр бодол таныг удирдах явчих чинь. Өнөөдөр юу хийх чинь өглөө босонгууд заагаа төлөвлөд өгчөж байгаа гэсэн санаа шүү ерөнхийдөө. За тэгээд зөв зүгээр сууж исэн 10 жилийн найз чи уцтаад бүгдээрээ нэг цугларья ингээ тгий гингут нөгөө тарих оюунд байгаа бодол чинь за тгий өнөөдөр тэрнтэй уулзъя гэд бодогдсон. Та тэр за өнөөдөр тэрнтэй уулзахгүй эсвэл уулзах боломжгүй гэж байсан ч хамаагүй тухайн бодол таныг тодорхой хэмжээгээр удирдах байгаа гэсэн үг. Тэр бодлыг та үг үйлдэл болгоснороо бодолтоо бүрэн захирагдаж гин гэсэн санаа манай ном дотор явдаг. За хүн төрөлхтний энэ оюун сэтгэл далдуур үйлчлж байдаг энэ нууцлах хүч буюу бодлоор дамжин орж ирэх сайн муу санаанууд байна. За энэ олон санаануудаас хүн алийг авч алийг орхихоо ялгаж чаддаг болж бас болдог гэж байна. За яагаад гэвэл түрүү нөгөө хэлсэн яагаад ийм өнцгөөс бодож чаддаггүй юм бэ? Яагаад өөрийгөө дүгнж чаддаггүй юм бэ? Би яагаад шуналтай хүн, би өөрөө муу хүн гэд чамайг өчнөө хүмүүс муу шуналтай хүн янз бүрээр хэлж яхад та өөрийгөө хизээч би өөрөө шуналтай хүн, би муу хүн гэж бодохгүй. Таны тарих оюун тийм бодол орж ирэхгүй. Гэхдээ таныг мянга түмээрээ фэйсбүүкээр дүүрэн хараад байвал та тиймэрхүү бусдын нүдэнд тэгж харагдаж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Тарихаараа тодорхой хэмжээгээр ойлгохыг хичээх боловч таны тарих оюунд хизээч би муу хүн биш. Хизээч би шуналтай хүн биш гэсэн бодлоо таныг өмөрсөөр л байх болно. Яагаад гэвэл хувь хүний тарих оюунд ямар ч тохиолдолд өөрийг нь нуулсан бодол орж ирэхгүй. Энэ бол далд ертөнц талдаа хаалттай байдаг. Тийм учраас хүн өөрийгөө хэн гэдгээ таньж чаддаг. Гаднаас нь таныг хараад 100 мянган хүн шуналтай өөдгөө хүн гэж хэлжээвч та дотроо тийм байхгүй. Би бол шуналгүй, би зүгээр л хөдөлмөрлөж байгаа бизнесмен хүн. Би бол тийм шуналтай биш. Би нэг сайн аав эцэг гэд яг тухайн үедээ өөрийнхөө тэр бодолтой захирагдаад явчихна гэсэн үг. Бид нар одоо энэ хуучин ухамсар гэдэг хэлбэрийг эхлээд ойлгож авч иж шинэ ухамсар руу шилжинэ гэсэн санаа. За Сэрэн гэрэн подкаст шинэ ухамсарыг түүчээлнэ. Шинэ ухамсар гэж юу вэ?
түүчэлэх гэдэг үгийн утгыг монголчууд та бүгд ойлгож байгаа. Хуучин ухамсар гэж ерөнхийдөө юу юм бэ гэхээр өөрийгөө дандаа өмөөрч байдаг хэлбэр гинэ. Хоёрдугаарт өөрийгөө үнэхээр шуналтай болжээ, эсвэл ямар нэгэн байдлаар шунал муу юмд автчихжээ, муу бодол захирагджээ гэдгээ мэдэрч чаддгүй хэлбэр. Та 20 жилийн өмнөх 10 жилийн өмнөх өөрийгөө хараад үз. 10 жилийн өмнө 20 жилийн өмнө та ямар амьдралтай байсан бэлээ гэд бод. Зарим нь хашаа байшингаас эхэлсэн, зарим нь хөлсний байшингаас эхэлсэн, янз бүрийн ажил хийж үзсэн, явсаар үж өнөөдөр боломжийн амьдралтай болчихжээ. Та эзэж 10 жил 20 жилийн өмнөх эхэлжсэн өнөөдрийн амьдралаа жишиж үзэхгүй. Жишиж хаяа үздэг боловч тэрийгээ тэр дорн мартна. Та ирээдүйд өнгөрснөө биш ирээдүгээ бодоод дахиад энэ амьдралаа яаж сайжруулах вэ? Яаж улам их мөнгөтэй болох вэ гэдэг бодолд даруулна гэхээс би одоо болсон одоо миний мөнгө олох хэмжээ болж би одоо оюун санаагаа өөрчлөе, цэгцлэе, шинээр нь шилжиж гэдэг юм уу? Үгүүдэл одоо би бусдад сайн үйл хий гэсэн ойлголт таны тарих оюунд орж ирэх нь за тун ховор үзэгдэл гэсэн үг. За тэгээ дараагийнх нь өөрийгөө муу хүн болсноо. Одоо хар үгээр бол нэг хөгийн новшуулсныгоо хизээч ойлгодоггүй хэлбэр. За тэгээд бас нэг юм би өөрийгөө дэжгүй хүн гэж бусдад тулгадаг хэлбэр. Бусад хүмүүс муу талдаа дуу юм уу, өөдгүү ч юм уу, элэггүй ч юм уу явна. Би өөрөө л их дэжгүй хүн, өөгүй хүн шиг тийм ойлголтыг бусдад тулгах янзтай хэлбэр. Шинэ ухамсарыг төвчл. Одоо хуучин ухамсар гэж нэг иймэрхүү юмнууд байдгийн бэ. Энэ дотор хүмүүс бид нарын бодлогын чимд санаатай санамсаргүй захирагддгийн бэ. Яагаад энэ ахуй мөнгөнд суурилсан ухамсар бидний тарих үеинд ийм хүчтэй нөлөөлдөг юм болоо. Энэ хизээ өөрчлөгдөх юм болоо гэсэн сэдвүүд ирээдүйн манай подкастын дугааруудаар явагдана. За тэгээд хуучин ухамсараа яаж шинжлэх юм бэ гэсэн асуулт аяндаа гараад ирнэ л гэсэн санаа. Манай подкастын үндсэн зорилго маань ердөө л энэ. Хуучин ухамсарыг халж шинэ ухамсарыг түүчилнэ. За ганцхан дугаараар хуучин ухамсар шинэ ухамсарын зааг ялгаагч өлегтэй тайлбарлаж чадахгүй түүнийг ойлгуулахад тун бэрх. Багтаал нэг 10 дугаар явагдчихжээ чинь хуучин шинэ ухамсарын ялгаа гэж нэг иймэрхүү юм байх юм байна гэдгийг тайлбарлаж болох үз болох бах. Товчхондоо шинэ ухамсар гэдэг бол ерөнхийдөө өөрийгөө гадны хүн шиг гадна талаас нь харж дүгнэж сурах хэлбэр гэсэн үг. Би өөрийгөө өөр өнцгөөс харна гэсэн үг. Миний тарих үеинд чи бол дажгүй залуу, чи бол шуналгүй хамгийн сайн хүн гэдэг бодол хуучин ухамсар дотор байгаа боловч би ухамсараа өөрчлөө шинжилээд ирэх юм бол би өөр өнцгөөс харж болно. Харж чаддаг болно гэсэн санаа. Өөрийгөө өөр өнцгөөс харна. За би үнэхээр шуналтай байна уу? Би үнэхээр хөгийн навшуулж гин үү? Хөгийн муу хүн болж гин үү гихчлэн. За манай номын маань утга санаа ерөнхийдөө энэ шинэ ухамсарын тухай бүхэл бүтэн ойлголтууд би ирээдүйн хүн төрөлхтний хурц очих оюун ухамсарын шинэ өөрчлөлтийн тухай багтаасан тайлбарууд хангалттай байгаа. За тэгээд тайлбарууд зөвлөгөөнүүд ч байгаа, түүнд хүрэх арга замууд ч бас энэ дотор байгаа л гэсэн санаа. За ер нь дотор нь задлаад үзвэл орчлонт ертөнцийн үндэс хүндрэлтний үүсэл хүмүүс бидний оюун ухаан болоод ухамсарын эхлэл тэдгээрийн үүслийн тухай болон ухамсарын ажилтдаг үндсэн арга зарчмын тухай тайлбарууд. За тэрчлэн хүн төрөлхтний туулж өнгөрүүлсэн оюун санааны төлөвшлийн түүхүүд гэж нэг хэсэг байна. За мөн өнгөрсөн болон одоо ирээдүйн хүмүүсийн ухамсарын хоорондын ялгаануудын тухай бас байгаа. Энэ санааг олон нийтэд хүргэх үүднээс энэ подкастыг эхлүүлж байгаа гэдгийг та бүхэн ойлгоорой. За ерөнхийдөө номынхаа нэг товчхон танилцуулга хийх юм. Энэ ном 3 бүлэгтэй 99 дэд сэдвтэй. За дотор нь 999 дэд санаанууд байгаа.
хүндрэлтний оюун ухамсар өөрчлөгдөх цаг нь болжээ гэсэн нэг нийтлэг мессеж дэлхийд даяар явагдаж байгаа та бүхэн мэдж байгаа. Хатуу төмрийн ирэн өнөөдөр дуусч бэлгийн ирэн эхэлж байгаа. За энийг алтан ирэн, бомбын ирэн, майдрын ирэх ирэнч гэдэг юм уу, шашнууд болон бусад их сурвалжууд янз бүрээр тайлбарлаж байгааг та бүхэн мэдж байгаа. Эдгээр тайлбарт нийцүүлсэн Монгол ухаанаар сэрэх, сэхэрэх, өгдөөцүүдээс мэдлэг мэдээлэл авч чаддаг болох за бүр далд ертөнцийн тухай мэдлэгүүдийг хангалттай авсны дараа бас холбогдож сурах гэсэн нэг үндсэн санаа энэ ном дотор бий. За манай подкастын цаад утга санааны ерөнхий зорилго нэг иймэрхүү байх болно. Та бүхэндээ амжилт хүсье. Манай подкастын дугааруудыг таалан сойрхоорой. Болж игэл тасрахгүй үзээрэй. Утга учирыг ганцхан дугаараар тайлбарлах боломжгүй. Дугаар бүр дээр зочдтойгоо ярилцсан агуулгуудаа тодруулж явах болно гэж бодож байна. За үүнээс хойш би өөрийгөө Сэрэнгэрэм подкастын хөтлөгч Наранбаатар байна гэж танилцуулж явах болно. За подкастынхаа өрөө-өгөр анхныхаа дугаарыг өндөрлөж байна. Энэ анхны дугаар та бүхэнд ийм подкаст эхэлж байгаа шүү гэдэг зөвхөн танилцуулга төдий дугаар гэдгийг ойлгоорой. Жинхэнэ зочдтой тухайн сэдвэрээ ярилцаад эхэлсэн дугаарууд маань та бүхэнд сонирхолтой байх болов уу гэж найдаж байна. Подкастынхаа өрөө-өгөр өнөөдрийнхөө дугаарыг өндөрлөё. Сэрэнгэрэм подкаст шинэ ухамсарыг түүчээлнэ. Хосхосуйгаас дэжтэн мөргсөн хосгүй тунамал ухааны цацлууд дэлхийн мандал дэвэлэр босыг дэжтэн дүгэхээр